За нийслэлийн засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийг хангуулах анхан шатны үүргийг хороодын дарга хэсгийн ахлагч нар хүлээдгээ. За энэ чухалаараа өнөөдөр нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга болон Улаанбаатар хотын захирагч нийслэлийн босод удирдлагууд хотын хөгжил хамтын хүч зөвлөгөөнийг зохион байгууллаа. Нийслэлийн 152 хорооны засаг дарга 1480 хэсгийн ахлагч нартай нийслэлийн удирдлагууд болон засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга уулзаж зөвлөлдөн Улаанбаатар хотыг хөгжүүлэх талаар санал солилцож төлөвлөсөн болон хийж байгаа ажлуудаа танилцууллаа. 2017 оны хувьд бүтээн байгуулалтад улс нийслэлийн төсөв, концесс, хөгжлийн банкны их үсвэрээр 319 тэрбум, гадаадын зээл тусламжаар 360 орчим тэрбум төгрөгийн төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх юм а. Нийслэл хотын догшилт ногоон байгууламжийг нэмэгдүүлэх, төрийн үйлчилгээг иргэдэд хүргэх, иргэдийн оролцоо, эрэлт, саналыг нийслэл дүүргийн бодлого шийдвэрт тусгуулахад анхан шатны нэгжид ажиллаж буй та бүхний санаачлаг, үүрэг оролцоо ихээхэн чухал юм аа. Улаанбаатар хотын иргэдийг хоггүй цэвэр орчинд амьдруулах, замын халтрага гулгаанаас сэргийлэх, зам талбай гудамжийг гэрэлтүүлэх зэрэг уламжлалт ажлууд төдийгүй хотоо хөгжүүлэх ажил та бидний хамтын хүч чармайлт хамгийн чухлаа. Хотын хэмжээнд автомашины 130 мянган ил болон далд авч асуудал байхаар төлөвлөсөн болно. Төв зөвлөлт байгууламжийн технологийн шинжилгээг хийх шинэ цэвэрлэх байгууллага байна. Би одоо 5 сарын эхээр бол энэ гар үсгийн зурагч байх гэж байгаа концессийн гэрээний. За дараа нь хоттой үлдэж байгаа үүрэг бол хуучин цэвэрлэх байгууламжаа технологийн шинжилгээ хийх асуудал байгаа. Захилгааны эвтөр 110 сүлжээг бол ашигтанд оруулаад захилгаа эрчим хүчээр хангагдаагүй нэг ч өрөхгүй болно гэсэн зорилтыг хотын хэмжээнд тавьж байгаа болно. За дулааны алдагдлалтай 1077 офсны байрлал манай Улаанбаатар хотод байдаг. Бид хүү энэ байрлал дулаан техникийн шинжилт төр хувийн өвшин түншлэлээр хийхэд төлөвлөд байгаа. Түншлэл Улаанбаатар хотыг 2020 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө, 2030 он хүртэл хөгжлийн чиг хандлага, нийслэлийн засаг даргын аз жаргалтай хот хөтөлбөрийн хүрээнд төвлөрлийг сааруулах зорилгоор сэлб баян хошуу дэд төвийг 2019 он гэхэд ашиглалтад оруулах юм. Цаашлаад дамб даржаа дэнжээ мянга дэд төвүүдийг байгуулах, гэр хорооллыг шинэ үзэл баримтлалын дагуу хөгжүүлэх, дахин төлөвлөх, авто замын сүлжээг өргөжүүлэх зэрэг ажлуудыг төлөвлөсөн байна. Мэдээллийг цогц сайхан Батуулт нар сурвалжлуулж өргөлээ.